За, бүгд алгаалаа. За, буугаад ирээч. За, ингээд өргөнд одоо нийт 31 жил ажиллаад өнөөдөр ингээ отгон гаргаа хийхдээ хэм ах тань ингээ хамт олноос нь ингээ хүндэтгэл хүлээж байгаа юм. За. За, Төрөө ах даа цаашдынх нь алтан шар замд нь өлзийтэй байх болтугай гэж ерөөцгөөе. За, тоороо жаахан хүүгнэ. За, тэгээ та сайхан гараа. Сайхан яваараа. Одоо олон жил сайхан ажилласан ахыгаа отгон гараа хүндэтгэж байна. За, тэгэхээр ах одоо энэ цагаан дүүрэгт бас дахиж ирэх боломжтой үг хэлээч гэж хүсэж байна. Байгууллагын хамт ажиллаж байсан. Та бүхэндээ бүгд баярлалаа. Баярлалаа. Ер нь манай залуучууд амар манай элчин залуучууд ер нь их боломжийн хүний сайхан авдаг. Энээр бас юм суралцдаг. Тэр залуучуудтай сүүлийн 10 жилүүд ер нь бол яг одоо хамт ажиллаж шүү дээ. Яг тэр одоо энэ байгаа ажиллаа. Тэгээ одоо дүүнерүүд бол яг хамгийн гол нь төвийн ажлыг бүгдээрээ одоо мэдэхгүй биш, бүгдээрээ мэдж байгаа. Хөл хэцүү. Тэнд ажил хүний төлөө явдаг. Хамгийн гол нь ажил хийхдээ сэтгэлтэй байдаг. Өөр юм байна. Сэтгэлтэй байх юм бол бид тэр ажил өөртөө сэтгэлтэй байна гэж чинь ерөнхийдөө ажилдаа сэтгэлтэй байна гэж чинь өөртөө ажил чинь бүр хялбар болоод байна. Бүр чадахгүй мэдэхгүй юм гэж байхгүй болчих. Сэтгэл хангамжтай байвал тэр болчих. За, баярлалаа хүүхдүүд. Зам явах зам нь зүүн цагаан байгаа. За, ингээд амжилт. За, баярлалаа. За.